Малчны хотноос ертөнцийн дэвжээнд гаргасан, ерхөг наягсан талаас 9 гарагт хүргэсэн багш та хүүхэд шуугсан их өргөөний эзэн юм, багш та хүсэл долгилсон ирээдүйн замын эх нь билээ. Сайн байцгаана уу? Монгол Улсын соёлын нийгмийн ажилтан хөтлөгч дууч Ядамдорж байна. Тэгээд хайртай багшдаа төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг өргөн дэвшүүлье. Өргөө гэр нь аз жаргалаар дүүрэн байж эрүүл энх урт удаан наслахын сайхан ерөөлийг чин сэтгэлээсээ өргөн дэвшүүлье. Эрхэм сайхан багшийнхаа одоо зааж сургасан ачид сайхан сургаалаар өнөөдөр шавь нь өдий зэрэгтэй сайн сайхан явж байгаа гэж дотроо маш их бодож хайрлаж явдаг шүү. Тиймээс багшдаа маш их хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Та мөн үргэлж инээмсэглэлээр дүүрэн аз жаргалтай сайхан гялалзаж яваарай. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайртай охин сайн сууж байна уу? Хайртай охиндоо төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайртай шүү миний охин, ажил сайн хийгээд эрүүл саруул байгаарай. За, охиндоо төрсөн өдрийн мэндийг хүргэе. Бие бодоорой. Би бүгдээрээ амар амгалан сайн сайхан тайван байна. Хайртай төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хайртай дүүдээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Бие бодоод сав саруул энхээр тэнгэр сайн сайхан байгаарай. Бие бодож яваарай. За, ингээд төрсөн өдрийн мэнд хүргэе. 50 насны мэнд хүргэе. За, биеэ сайн бодоорой ажил төрчөө сайн хийгээрэй. За, ар гэртээ ар талдаа битгий санаа зовоорой. Асуудалгүй шүү. Тэгээд саруул тэгээд эрүүл байхыг хүсье. Тэгээд төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайртай шүү. Хайртай. Дараагийн одоо энэ гацааг нээсэн. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Том манай бро. Сайн байна уу, эгээ. Таны минь ажил үеийн сайн мэд дээ. Юуны өмнө танд төрсөн өдрийн мэнд хүргэе. Хамгийн ухаалаг, хамгийн тэвчээртэй, хэцүү бүхний ард даваж гарна гэсэн өөртөө итгэлтэй, ажиллаж хөдөлмөрлөж байдаг эгээдээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Та минь хүний нутагт биеэ бодож, эрүүл саруул энх тунх байж, ажил төрлөө маш сайн хийгээд удахгүй ээж аавдаа эх орондоо элгэн садан бидэндээ ирээрэй хэмээн дүү нь хүсэн хүлээж сууж байна. Эгээдээ зөндөө их хайртай шүү миний эгээ. За, сайн байцгаана уу? Бүгдэнд нь оройн мэнд хүргэе. Та хэд маань ингээд төрсөн өдөр гээд бүгд цуглацгаачихсан байгаа. За, тэгээд танихгүй хүмүүстэй танилцуулахад би Энхэгчтэй ингээд нэг газар хамт ажилладаг. А манай ажлын хамт олон бас ирсэн байгаа. Та нартаа оройн мэнд хүргэе. Би ингээ одоогор Солонгост байхгүй байгаа. Маргааш нөгөөдөр би Солонгос орох байх. А энд өглөөний цайгаа уучаад миссийн тэмцээнд оролцох гээд ирсэн байгаа. Тэмцээн маань маргааш болно. Тэгээд би өөрийгөө маш азтай хүн гэж боддог. Дандаа л сайн хүмүүсээ хүрээлүүлж, сайн хүмүүстэй тааралдаж, сайн хүмүүстэй танилцаж байдаг. Тэгээд тэр сайн хүмүүсийн маань нэг нь яахын аргагүй та минь юм шүү. Тэгээд та минь эмэгтэй хүнд байх бүхий л зан чанарыг агуулсан үзэсгэлэнтэй, хичээнгүй, цэвэрч нямбай, ажилсаг, өрөвч, нинжин сэтгэлтэй, сайн ээж, сайн эгч, сайн найз шиг байдагт нь баярлж явдаг. Тантай танилцаад, хамт ажиллаад, хамт байгаад энд байх хугацаандаа ингээд хамтдаа цаг хугацаа өнгөрөөж байгаадаа маш их баярлж талархаж байдаг шүү танд. Тэгээд үргэлж тусалж дэмжиж байдаг танд баярлалаа. Тэгээд тандаа хорвоод мэндэлсэн өсгөө сайхан баярын 50 насны баярын мэндийг хүргэе. Тэгээд та минь урт насалж удаан жаргаарай, энх явж мөнх жаргаарай. Тэгээд таныхаа төрсөн өдөр дээр хамт байгаадаа, энэ цаг үед хамт амьдарч байгаадаа, тантай хамт байгаадаа маш их талархдаг, баярладаг. Тэгээд тан шиг л 50 нас хүрье гэж бодож байна. Тан шиг л эмэгтэй байхыг бас хүсэж байна. Тэгээд хамт байхдаа, хамт байгаадаа танаараа үргэлж бахархаж байдаг шүү. Танд та минь өнөөдрийг хэзээ ч мартагдахааргүйгээрээ хамгийн гоёороо жаргаж өнгөрүүлээрэй. Тэгээд бүгдэнд нь оройн мэнд хүргэе. Баярлалаа. Хайртай чамдаа..